Сайн байна уу? Телевизэгчтэй та бүхэндээ дахин уулзсандаа баяртай байна. Ингээд энэхүү дугаартаа та бүхэндээ төрүүлчийн үзсэн бачаатай бүжгийн үндсэн алхам, үндсэн техникүүдээг бодвол арай жоохон арай илүү цаашаа дахин илүү техник, илүү комбинацийг та бүхэндээ заацуурах болно. Ингээд бүдээрээ шууд хичээлд орцгоё. За, юуны дөрөнд хэдүүлээ төрүүлчийн хичээлд үзсэн хичээлээ нэг давтаад явуучихад бас зүгээр хаа гэж бодож байна. За, ингээд төрүүлчийн хичээлд үзсэн хичээлээ бүгдээрээ давтъя. 1 2 3 үндсэн алхам юусан? Зэрэг 3 4 1 2 3 4. За, одоо энэс эргэлт явлаа. 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8 эргэлт үзсэн байна. За, энэс дахиад хэдүүлээ хагас эргэлтийг үзсэн байгаа. 1 2 3 4 5 6 7 8 охины хажуу талтай зэрсэж авч гарч байгаа. Эндээс чигээрээ угшаалтаа. 1 2 3 4 5 6 7 8 хагас эргэлээс гарлаа. 1 2 3 4 5 6 7 8 иймэрхүү техникүүдийг та бүхэн урдны хичээлээр үзсэн байгаа. Одоо өнөөдрийн үзэх хичээл маань болохоор мөн энтэйгээ энийгээ үзээд энийгээ арай илүү байдлаар яаж хийх болох вэ? Тэрнийг талаар зааж өгье. За, бүгдээ шууд үндсэн алхам ганц анзаараа хийгээд сурцсан юм чинь шууд партнертойгоо яаж хийх вэ талаар хөтөлөө шууд явчихъя. За, эндээс үндсэн алхам явлаа. 1 2 3 4 гарыг өргөлөө. Гарыг жоохон дээш өргөж өгч. Хамаа доошо дараад 1 2 3 4 гарыг дээш өргөж өгсөн баг. Буцаад охиныхаа гарыг эргүүлгэлээ. 1 2 3 4 гүцэд буулгахгүй гараа алдсан байдлаар тогтоож өгч байгаа гарыг. Эндээс хөлний техник орж ирж байна. 1 2 3 4 гэсэн алхам байна. Эндээс 1 2 охиноод 3 4 дээр жоохон түлхэж өгч байгаа. Түлхэж өгөөд 3 4 аргашаага жоохон алхаж өгч байгаа. За, энийг дахин нэг харж үзье. 1 2 3 4. За, дахин нэг харъя. Явлаа. 1 2 3 4. За, энийг байраа солиод үүгээр дахин нэг харцгаая. Явлаа. 1 2 3 гарыг өглөө. 5 6 юм тийхэн гарыг өгсөн. 1 2 3 4. За, сүлийн хөдөлгөөн халуун хөлний хөдөлгөөн. 5 6 7 8 7 8 гэдэг эмгтэй гарыг жоохон түлхэж өгөө байж гүйж байгаа. За, эндээс гарыг эмгтэй гарыг жоохон татаж эргүүлсэн байдлаар татлаа. Эмгтэй дангаараа эмгтэй эргэж өгч байгаа. Ганцаараа эмгтэй эргэж өглөө. За, дахиад харъя. Эмгтэй энэ дээр бол хагас эргэлтийн техник төрөн үзсэн байсан шүү дээ. Яг тэрнтэйг адилхан хагас эргэлтийн техник. 1 2 3 4 гэж. За, дахин харуулъя. Явлаа. 1 2 3 4. Эмгтэйчүүд нь зөвхөн алхамаа тоонттой хийж явахдаа дөрөв алхам хийгээ явчихна гэсэн. Дөрөв алхам. За, эндээс урагшаагаа алхам хийж үзье. 1 2 3 гэд бид нар товшижээсэн. Төрөө шийдэлэр. За, одоо энэ хүү юун дээр хөлийг товшсон хөлөө дээш өргөж үзье. 1 2 3 4 5 6 7 8 хөлөө урагшаас аваад өвдгөө дээш өргөж үзье. 1 2 3 4 5 6 7 8. За, нөгөө талаас харуулъя. А, эмгтэй эргүүлж өгсөн байгаа. 1 2 3 4 угшаалглаа. 5 6 7 8 1 2 3 4 дахин харуулъя. 1 2 3 4 5 6 7 8 хагас эргэлтээс гарлаа. 1 2 3. За, хагас эргэлтээс гарахаас өмнө октоодыг нурай. Октоодыг нурай гэдэг.
Нуралтын хөдөлгөөн хийдэж шүү дээ. Охин дангаараа харуулъя. Нуралтын хөдөлгөөн явлаа. 1 2 3 4. За дахин харууллаа. Явлаа. 1 2 3 and 4. За имэрхүү хөдөлгөөнийг охтууд нь ерөөхдөө аймагт эрэгчүүд нь болохоор зөвхөн удирдах байдлаар change-ийн хөдөлгөөнийг жоохон хөдөлгөж болохоор байна. За саяны хөдөлгөөнийг ууршаа ошаалхлаа. 1 2 3 4 5 6 7 нурлаа. 1 2 and 3 and 4. За. За энэ бүгдээрээ ийшээ харсан байдлаар явж үзтээ. 1 2 3 4 5 6 7 дахиад явлаа ууршаа. 1 хөлөө шидлээ. 3 4 5 6 7 нурлаа. 1 2 and 3 and 4. Эхлээс гарлаа. 1 2 3 4. За, дууртлаас явлаа. Явлаа. Эргэлээ. 1 2 3. Урагшаа 5. 6 хөл явлаа. И арагшаа нурлаа. И 1 2 and 3 and 4. Ханаа эргэлээс гарлаа. 1 2 3 4 гэж. За, энэ хөдөлгөөн олон дахин давтчихэж мэдээж хэрэг сурах боломжтой байгаа. Та бүхэн гэртээ маш олон давтж сураарай. За. За ихнээс дахиад нэг явж үзье. Явлаа. 1 2 3 4 5 6 7 8 1 2 and 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 хөлөө шийдлээ. 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4. За уршаа шийдсэн. Сайн нуралтаа хийсэнгүү те. За бүгдээ дахиад нуралтаа хийж үзье. 1 2 3 урагшаа 5 6 7 8 1 2 3 шууд нуралаа. 5 6 7 8 1 2 3 4. За баярлалаа солиод хийж үзтээ. Явлаа. 1 2 3 4 5 6 7 8 1 2 and 3 4 5 6 7 8 1 2 3 урагшаа 5 6 7 8 1 2 3 нурлаа 5 6 7 and 8 1 2 3 4 basic 5 6 7 8. За ингээд саяны заасан хөдөлгөөнүүдээс үргэлжлээд эмэгтэйхээ хоёр гарын эргэлтийг хөдөлгөө явж сурцгаая. Хоёр гарын эргэлт амьдэж хэрэг хосоороо байрлах хэрэгтэй болно. За хосын тэг яаж барих вэ гэдэг нь техник зааж өгсөн байгаа тийм. Эрэхийн ураг барьлаа, эмэгтэй атгалаа, эмэгтэй үний гарын артлаас зөвлөө атгсан байдлаар барьлаа. Үндсээ алхам 1 2 3 4. Бид нэг гарын эргэлт хийж яхад гарыг татаад эргүүлжсэн бол одоо хоёр гараараа татаж өгч байгаа. Хоёр гараа татаж өгөөд хоёр гарны гар доогоор эргэлтээ 5 6 7 8 гар ийм зөрсөн байдлаар барьж өгч байна. За эндээс basic алхамдаа эмэгтэйхэн толгойн дээгүүр гарыг гаргаж өгдөө. 1 2 3 4 үндсэн алхам 5 6 7 8. За дахин харуулж өгье. 1 2 3 4 5 6 7 толгойн ардуур 1 2 3 4 5 6 7 8. За байраа сольж үзүүлье хэвлээ. За саяны хөдөлгөөнөө хэвлээ байраа солиод үзүүлж харуулъя. Явлаа. 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8. За дахиад явлаа. 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8. За ингээд саяны өнөөдрийн заасан хөдөлгөөнүүд бүгдийг эхнээс нь дахиад явж үзье. Байраа солилоо. Явлаа. 1 2 3 4 5 6 7 8 1 2 and 3 4 5
6, 7, 8, 1, 2, 3, уршаалдаа 5, 6, 7, 8, 1, 2, 3, нурлаа 5, 6, 7, 8, 1, 2, 3, 4, 1, 2, 3, 2 гарыг эргэлт 5, 6, 7, 8, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 1, 2, 3, 4. За ингээд үзтгэлийн үзэгч та бүхэнд ингээд бачаата бүжиг сурч байгаа баха гэж найдаж байна. Ингээд энэхүү бачаата бүжиг маань ерөнхийдөө бол аюу тийм хайр сэтгэл, хайр дурлалыг илэрхийлсэн хэрэгтэй эмэгтэй хүмүүсийн гоё тийм дотны харилцааг харуулж байгаа тийм бүжиг байдаг байгаа. Тийм учраас та бүхэн бас аюу гоё тэр байдлаар нас сурж аваарай гэж хүсэж байна. Ингээд бүгдээрээ энэхүү саяны заасан эрдэн хөдөлгөөнүүдэд аян дээр хийж үзье. За ингээд та бүхнийг өнөөдрийн зааж өгсөн хөдөлгөөнүүдийг сурсан байх гэж найдаж байна. Мэдээч хэрэг нэг хараад сураад дагаж хийгээд бас шууд сурчна гэж байхгүй. Дахин дахин үзээд агараа, дахин дахин үзэж агаад, дахин дахин давтаж хий. Ямар ба нэгэн бүжгийг бол сурыг бол маш олон давтамж байдаг байгаа. Тэр олон давтамжийг давтаж хичээлж үзснээр хүнд яа нэг рефлекс гэж байдаг штэ. Одоо нэг хумсаргүй үйлдэлтэй. Тиймэрхүү хумсаргүй үйлдэл болох хэмжээнд та ингээд өөртөө шингээж аваарай гэж үсэж байна. Тэгэхээр цаг та илүү бүжгэлдэг болсон байна. Ингээд дараачийн нэвтрүүлгийг мэдээч хэрэг энхүү заасан хөдөлгөөнөд илүү дахиад нэг илүү шат их илүү заах болно. Тэгээд та бүхэн эргээд энэ нэвтрүүлгийг дахин үзээрэй. Баярлалаа.